Эртээ урд цагт энэ хорвоо дэлхийд долоон нар гараад хангач хулж газрын хөрс улайраад усмөрөн ширгээд ургамалмад хатаад айгам халуун болж амтан хүн адуу мал харангадаад байд суухын аргагүй гамшиг нүрэлж гинэ. Энэ нутгийнхан аюул нүүрлсэн энэ гамшигаас хэрхэн яаж ангиж ирэх тухайга удтал зөвлөлдөд. Тэр нутагт харснаа харвдаг, харвснаа ондог, эрхийн мэрэгэн гэж хавтай мэрэгэн харваж байдгаа гэдгийг олж дуулж гинэ. Ингээд тэд эрхийн мэрэгэнтэй уулзаад ингэж хэллээ. Эрхэн мэрэгэн харваач та олон биднийг сонсож айлтаа. Охтор хойд гарсан энэ олон нарыг мэрэгэн харваач танаас өөр хэнч харваж устгах чадахгүй гинэ. Та тэднийг устгаж ард олон биднийг аюул зовлонгоос аварч өгнө үү гэж гуйж гинэ. Эрхий дээрчтэй, элэгэн дээ цөстэй, залуу настай, халуун цустай мэрэгэн харваач үүнийг сонсоод их л бардамдан ингэж хэллээ. Долоон нарыг би долоон сумаар нэг нэг харваад онож устгана. А хэрвээ чадахгүй юм бол эрхий хуруугаа огтлоод эрхүнээ байгаад харуу суудгүй, агдөв сэтдгүй, харанхуй нүхэнд ичээд үндэс ногоогоор хооллон өл сангаа гаргадаг амтан болно. Тэгээд би эрхүний олзуулж явна да. Ингэж ам алдаж андгай тангарыг тавьж гинэ. Тэгээд эрхий мэрэгэн дорндоос өрнөд хүртлэх огторгүй цуврсан долоо нарыг зүүнээс нь нэгэн харваад онож гарч гинэ. Зургаан нарыг дараалан зургаан сумаар устгаад долоо дахь сумаа сумлан сүүлчийн ганц нар руу харуулхаар шагаан шившиж угаад харуулаа. Тэгтэл шунган нисэх сумны ордуур хараацай шүү халин дүүлэн нисчрээд сүүлээ сэт татуулан нисэн бодлоо. Тэр цагаас хойш хараацайн сүүл хоёр салаа болчихсон гэнэ. Харин өнөөх сүүлчийн нар харваачаа сайгаад баруун уулын загвар барс гээд талд орчиж гинэ. Эрхий мэрэгэн харваач хараацай шүнийг халахд саад боллоо гэд их л бачимдан мориндоо. Харуу гэрээ болохоос өмнө хараацай шүвг гүйцэх ёстой гэж тушаасанд морь эзэнтэй. Хэрвээ би хараацай шүвг харуу гэрээ болтол хөөгөөд гүйцэхгүй бол хөл мөчийг нь нохтлоод хөдөө өхөр газар хаяарай. Эрхүний чимэг эмээлт хүлгэн болоод энхэл түнхэл эзгүй газраар амьдрах болно бэ. Ингэж ам бардам хандгайлж гинэ. Ингээ тэр хоёр хараацай шүвг хөөгөөд хариугүй гүйцхийн даваан дээр хараацай шүвг хаашаач хамаагүй хальт болд үзрээд арай гүйцэгдлгүй зүхтаасаар харуу гүрий болж хараацай гүйцэлгүй алдж орхичээ. Энэ явдалд уралсан эрхийн мэрэгэн хартсаг алаг мориныхоо урд хоёр хөлийг огтлоод эзгүй хээр хайчихж гин. Хаягдсан морь энхэл түнхэл эзгүй газраар амьдарсаар урд хоёр хөл нь богино алаг дааг болон хувирч гинэ. Эрхийн мэрэгэн өөрөө эрхүний тангараг ёсоор эрхийн хуруугаа огтлж хаяад эрхүнээ байгаад харуу суудгүй, хагд өвсөддгүй тарвгуулоод эрэг нүхэлж ороод харамхүй нүхэнд амьдрдаг болсон гинэ. Хүүхдүүдээ,
тарвгны сарву дөрвөн хуруутай байдгийн өчр тэрэгнэ. Энэ дэлхийд үлдсэн цорын ганц нар харваачаа сайгаад уулын цаагуур орчихсон учраас өдр шөн ээлжлэн солигддог болжээ. Эрхэм эргэн харваач тарвг улснаа мартаад өглөө оройн нарнаар отож вэж нарыг харван даа гэж нүхнээсээ гардаг болсон гэнэ. Эрхэм эргэн харваачийн тухай үлгэр ийхүү төгсөж байна. Бардам өнгөрөө зан ямар их балагтай байдгийн үүхтүүхээс нь үзэж ухаарч мэдлээ бит. Хичнээн их төгс төгөлдөр авьяас тайж гисэн дөлгөөн даруу зан далайн их ухаантай ухна хүний эрхэм дээд эрдэм юм шүү хүүхдүүд минь.